Танаа намайг Нэмэн гэдэг би удаач их сургуулийн бизнес удирдлагын курс оюутан нутгаараа бахархын бие даалгын хүрээнд өөрийн төлөв нутаг болох Төв аймгаа болон байгалийн үзэсгэлэнт газруудад танилцуулахад бэлэн болоод байна. Төв аймгийн Улаанбаатар хотоос 43 км торших бөгөөд дундаа Улаанбаатар нийслэлийг хүрээлж бусад гадна талаараа Хинтээ, Говьсөнбөр, Дундговь, Өвөр хангай, Булган, Сэлэн зэрэг 6 аймагтай хил залган оршдог. Монгол улс тусгаар тогтносны дараа 1923 оны 10 дугаар сард Богд хаан уулын аймаг хэмээгдсэн Төв аймгийн Лүн сүмийн нутаг Өвөр долоод гэдэг газар засаг захиргааны төвөө барин суусан ба энэ үеийг Төв аймаг үүсгэн байгуулагдсан он болгон тэмдэглэдэг. 1931 онд аймгийн нэрийг Төв хэмээгээд Төв аймгаас үе үе сумыг хөрш аймагуудад таслан өгч байсан бөгөөд 1933 онд 36 сумтай байсан бол 1992 оноос хойш 27 сумтай байна. Аймагт байгалийн үзэсгэлэнт болон төв соёлын дурсгалд нийт 68 газар байдгаас онцгой 3 газрыг танилцуулъя. 1. Асрал тайрхан. Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт харьяалагддаг бөгөөд далайн түвшнээс дэш 2799 м өргөгдсөн Төв, Сэлэн, Хинтээ 3 аймгийн 10 гаруй сумыг дамнан орших хан хинтийн нуруудын салбар уул юм. Тус уул нь 1150 орчим зүйлийн ургамал, 50 гаруй зүйлийн хөхтөн амьтан, 253 зүйлийн шувуу, 28 зүйлийн загас бүртгэгдээд байна. 2. Хустай байгалийн цогцлборт газар. Дэлхийн хамгийн ховор зүйл зэрлэг адуу тэхийг сэргээн нутагшуулахаар байгуулагдсанараа өвөрмөц онцлогтой. 1969 онд Таг дэлхийн ховор амьтны аймгаас хасагдан устдаж үгүй болох аюул тулгараад байсан. 1992 онд 5 удаагийн тээвэрлэлээр нийт 84 дахийг их нутагт нь нутагшуулснаар өдгөө хустай нуруунд 384 болтлоо тоон толгой нь өсч олшроод байна. 3. Зоргол хайрхан. Төв аймгийн Баян Өнжил суманд орших Зоргол хайрхан уулын өндөр 1668 м, тус уул том жижиг 3 агуйтай хамгийн томыг Шижирбаатрын буюу Дансрангийн агуй баруун талын үргэлжилсэн уулыг Баянгийн хийц хойд талын уулыг агуйт гэнэ. Улаанбаатар хотоос 150 км зайд орших Хосгүй чамин цогцтой нутгийн цан олон Зоргол хайрхныг хүзүүгээ нуглаад хэвтэж байгаа согооны хэлбэртэй гэж ярилцдаг. Домогт өгүүлэхдээ эрт үед илээ дагуулсан нэг согоо тэр нутагт амьдардаг байжээ. Гэтэл согоог хоол хүнсэндээ явах хойгуур чон илээг нь барьж идчих гээд байж. Иймд их согоо нь арга хайж илээ чулуу болгон үлдээгээд явж хоол унд олцоход ирэхдээ дээрээс нь сүүгээ тусаа хуучин хэвэнд нь оруулж авдаг байжээ. Ингээд айх зүйлгээ амар тайван явах болсон байна. Гэтэл нэг удаа хонх хэрэг дээгүүр нисэхдээ илийнхэн дээр сүүдрээ тусгачихсан гэдэг. Их согоо нэрээд сүүгээ тусаан илээгээ босгох гэтэл hirээний сүүдэрт бузарчсан тул боссонгүй чулуу хэвээр үлджээ. Төв аймгийн нутаг дэвсгэрт улсын хамгаалтанд бүртгэгдсэн түүх соёлын дурсгалд 15 газар байдаг. Үүнээс онцлог 3 газрыг танилцуулъя. 1. Манзүшир хийд. Төв аймгийн 100 мод хотноос холбогдсон байдаг Бурхан шашны хийд юм. Улаанбаатар хотоос өмнө зөвхт 43 км. Манзүшир нь оюун бэлгийн тэнгэрийг сахих Бурхан гэсэн утгатай. 2. Цогтажийн хадны бичээс. Төв аймгийн Дэлгэр хаан сумын төвөөс урагш Хутаг уулын өвөрт байршилтай Цогтажийн ихчээс өмнө хэлсэн шүлгийг түүний дайчин Хяа Гуянбаатар нар 1624 онд дуу татанд бичүүлдэжээ. 3. Тэнийкүгийн гэрэл төшөв. Түргийн хаант улсын 3 хааны зөвлөх байсан мэрхэн сайн Тэнийкүгийн зориулан босгосон тахилын онгон бүхий дурсгал нь Төв аймгийн Эрдэнэ санд суманд оршин байдаг. Төв аймгийн түүхэн алдартнууд. Монгол улсын төр нийгмийн зүтгэлтэн Жамсрангийн Самбуугай. Тэрээр 1895 оны 6 сарын 25-нд Төв аймгийн Бүрэн суманд малчин айлын хөв болон мэндэлжээ. Монгол төрийг хамгийн удаан буюу 18 жил удирдаж ард түмнээ Монгол төрийн мэргэн өвөө хэмээн хүндлэгдсэн энэ эрхэмд 2007 онд хууль зүйн үндсэн хүрээлэнгийн урд талд төрийн ордныг ажин суух байдлаар хөшөөг нь босгожээ. Бүгд найрамдах Монгол ард улсын батлан хамгаалахын орлог цайд Улсын Баатар хурандаа генерал Бүтчин цог 1912 оны 5 дугаар сарын 25-нд Төв аймгийн Сэргэлэн суманд төрж өссөн. Яруу найрагч Бавуугийн Лавгс өрөө 1944 оны 11 дугаар сарын 25-нд Төв аймгийн Баян Өнжил суманд төрж өссөн. Монгол улсын гавьяа жүжигчин Аяр зүүнийн долгор 1955 оны 7 сарын 1-нд Төв аймгийн Баян цагаан суманд төрж өссөн. Монгол улсын ардын жүжигчин Гомбын Мигмар наран 1946 оны 1 сарын 25-нд Төв аймгийн Лун суманд мэндэлсэн. Зохиолч, яруу найрагч, орчуулагч
Заш дөржийн нацад орж 1906 оны 11 сарын 17-нд Төв аймгийн Баян Дэлгэр сумын Гүн Галгатай гэдэг газар төрж ирсэн. Монгол Улсын хөдөлмөрийн баатар Тод Манлаа уяаж Дамт Даржаагийн оном 1962 онд Төв аймгийн Сэргэлэн суманд төрж өссөн. Төв аймаг нь улсдаа адуугаараа тэргүүлэгч нутаг юм. Төв аймгийн заавал очих газар. Эрдэнэ суванд байршилтай Чингис хааны морь төшөө. Улаанбаатар хотоос 55 км, 100 хотоос 45 км. Төв аймгийн Борнуур суванд байршилтай Аглаг бүтээлийн хийд. Улаанбаатар хотоос 92 км. Өндөрлөг газарт хадан дээр сийлсэн бурхад зэрлэг тэжээвэр амтан маш олон байгалийн гайхамшигыг үзэх боломжтой. Аялал жуулчлалын ивент, хоньны найр, төв төвний цэнгэл, төв төвний сүүний соёл, нутгийн иргэдэд түшиглсэн аялал жуулчлал, мал бүхий зочиж хүлээж авдаг айл, аймгийн хэмжээнд 13, сумын хэмжээнд 120 айлан байна. Өвлийн аялал жуулчлал, нохой чарга, Борнуур сум.